Улаанбаатарт үйлдвэрлэх нэвтрүүлэг маань яг одоо та бүхэндээ Эрдэнэ шин өргөө зөөврийн суудлын үйлдвэр дээрээс хүрч байна. Тэгэхээр Эрдэнэ шин өргөө компани маань 2005 оноос хойш зөөврийн суудлыг үйлдвэрлэж ирсэн туршлагатай хамт олон байгаа. За тэгэхээр зөөврийн орон суудлыг та бүхэн гайхчихж магадгүй тийм ээ. Тэгэхээр зөөврийн орон суудлыг гэдэг маань маш олон давуу талтай тийм ээ, зөөвөрч авч явахаас эхлээд маш олон давуу талтай орон сууц байдаг. За зориултын хувьд бол та өөрийн хүссэн зориултаар ашиглаж болно. За мэдээж та бүхэн саун, за 0 евро дүүш, за хөдөө орон нутаг, за мөн лагерийн байшин гэдэг маш олон зориултаар ашиглах боломжтой. За зөөврийн орон сууцны хувьд бол маш олон давуу талууд байдаг. За та бүхэн давуу талуудыг би танилцуулъя. За хамгийн түрүүнд зөөврийн орон сууц маань цаг хугацаа хэмнэдэг байгаа. За мөн өнгө үзэмт сайтай байдаг. За санхүүгийн хэмнэлттэй хямд төсөр байдаг. За бат бөх чанартай удаан хэрэглэгдэг. За олон төрлийн байдлаар ашиглах боломжтой. За мөн дахин зөөвөрлөх буюу та зөөгөөд өөр газар аваачаад ашиглах боломжтой. За тохилог дулаахан. За мөн байгаль болон хүнд хоргүй байдгаараа давуу талтай байгаа. За зөөврийн байшингаа та хүссэн өнгө дизайн тийм ээ өндөр, за нэг давхраас хавуулаа 3 4 давхар хүртэлх өнгө дизайн болон хэмжээтэйгээр та Эрдэнэ шин өргөө компанид манд захиалаад хийлгэх боломжтой. За мөн Эрдэнэ шин өргөө компани маань болохоор мөн та бүхэндээ Монголд үйлдвэрлэсэн вакуум цонхнуудыг санал болгож байгаа. Мэдээж та өөрөө хүссэн загвар дизайнер вакуум цонхнуудаа хийлгэх боломжтой. Тэгэхээр яг одоо та бүхэн Эрдэнэ шин өргөө компанитай холбогдохыг хүсэх юм бол дэлгэцийн доор гарч байгаа мэдээллийн дагуу холбогдорой.